Одоо үйл болж нэг хувцас сольж байсан. Очроо нэр багаас амар гуйж байна малгай шил хоёрын. Энийг одоо шууд бэст дээр тавиад. Юу болсон бэ? За, рафтрын гинж бултарсан гэж байна. Тэр нь төлчихсөн. Яаж юм? Хоёр пак. Та хоёртой барцтай байна нөхөр энэ. Хойдоо мөчөглөө өөр харих үү. Амраа яаж юм? Ихэ яаж юм? Оо дажгүй. Энэ цоглог залуу залуу. Энэ ярьж байгааг юу 50 60 км явчихсан тэр. Олон улсын том раллид явуулчмаар хөрөөгүй наадах чи. 60 км яаж байгаа юм шин 3000 км яах вэ? Тэр үед мотор байлаа одоо өсөө замын унаа отроо шээ. За энэ нэг юм. Би дагалаа яц. Эдрээ засаг тууламж хэр байна? Аа энэ түрүү ах маань явж байна. Түрүү ах ядарч гин үү? Тэжгүй. За Хоёр дахь хоног дээр явж байна. Тэ. Та Булган аймгийн Алган сум дээр ирж хоног зөрүүлэх 23 цаг өнгөрөөгөөд орж ирлээ. нэг сайхан өрөөлөх айлтай таарад. Цусрангийнх нь лагийнх нь байшин дээр бид нэрийг гэртээ хонолж байна. Одоо гудс муц авчирч өгнө гэсэн төвийн гэрээсээ. Энэ айл болохоор их гайхалтай айл байна л да. Монголд байдгүй шугамнуудыг ховор шугамнуудыг бүгдийг нэг дор хичээдэг юм байна. Өөр газар бол байдгүй юм байна. Тэр энэ үзлээ сонирн байлаа. Хамаахын ядарч суулдаж байна. Саяны сүйд орж ирсэн зүгээр Монгол хөлн шууч тэ. Тэмээ яруулмаар үг хэтрэл сонсож байгаа. Биш саяны сүйд. Монгол яруулмаар Султан юу лээ? байдаг. Султан яа юу? Султан юу гэсэн сая Оросоос авчирсан. Өсөө бид нар маргааш өдөө 4 цаг гэхэд эндээс хөдлөөд төрсөн газар хөдлөөд маргааш тийм үстэй. За ямар ч байсан бүрэн утгаараа сайхан аялж байна. Тайван наадам үзсэн шиг, айраг уусан шиг, айл гиссэн шиг янзтай явж байна. Манай багийн явжсэн инхот ах маань харамсалтайгаар техникийн саадлаа өнөөдөр Бүрэг хангаас Бүр гангаас юмас тэгээд ингээд хотоо за техникийн саадлаас. Тэгэхээр буцаж нөхөж орж ирнэ шүү. Тэгэхээр бид Эргээд харангаа дээр загас бариад бид нарыг хүлээж ийн гэсэн чулуулсан. Хөрсийг ороод хөрсөндөөс бусаад харангаар дайрахад бид нар харангаад очсон. Өвөн загастай байсан. Жоо хотоо буцсан. Булган аймгийн Орхон сумд наадмын талбай дээр телевиз үзээл булгийн ус уугаал ингээл их сайхан амрах гад байж байна. За аялагчдаа дараа дараагийн өдрийн аялалд нь амжилт хүсье. Бай. Одоо яг дотор нэг хугархаа байна уу? Аа наад дотор ч нэг хугархаа байх хэрэгтэй одоо биш. Ээ хөт. За хугархааг нь би сорё. Дараа нэг юм улаан улаан тамиг гэдэг чинь өвчүүдийн тамиг сүйж. Тэрнээс дүүсэн тамиг нэг буудлыг аваад зүндээ шив. Тийм үдүүдээс аа алцаад бас Энд ч өстой од болох юм байна те. Тэр нэг уурхай санагддаг санаанд ордог шүү дээ. Чи битгий л дэлгүй. Яг ийм Тарчиг байх үед те. Тийм тарчиг байх үед материал цуглааш байгаа. Бандуурч их 50 байгаа. За энэ төөрцөн хоёр машин нэг машин олж ирж байгаа шиг.